Эрхэм үзэгч та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. Их сурвалж ярилцлагын маань шинэ дугаар эхэлж байна. За энэ удаагийн дугаарт Монгол Улсын Их Хурлын гишүүн Цэндийн Мөнх Хөргөл оролцож байна. Танд өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу. Тэгэхээр та бүхэнтэйгээр анх удаа ярилцах гэж байна. Гэрн тантай хэвлэл мэдээллийн байгууллагад орсноос хойш анх удаа ярилцах гэж байна. Тэгэхээр геополитикийн юм сонирхолтой сэдвэр хоёулаа хідэн цоврол ярилцлага хийн. Тэгэхээр эхний ээлжинд бол манай хойд төрш Оросын холбооны усаас эхлэе гэж бодож байна. Тэгэхээр өнгөрсөн 7 өнөخت Оросын холбооны усын ерөнхийлөгч Владимир Путин иргэний харьяалын тухай шинэ хуульд гарын үсэг зурсан юм. За Оросын хэвлэлүүдийн өөрсдийнх нь тайлбарлаж байгаагаар Оросын холбооны улсын хүн ам 10 сая орчим нэмэгдэх боломжтой. Өөрөөр иргэний нэг давхар харьяаллыг зөвшөөрнө гэсэн утга байх. За энэ мэдээ гарсны дараа зарим хэвлэлүүд төр юу гэж гарсан бэ гэхээр том улс бол хүн ам олонтой байх хэрэгтэй гэж. Тэгэхээр Оросын холбооны улсын хүн ам одоо энэ зооны дунд ихэд бол нэлээд цөөрнө гэсэн юм яриад байгаа шүү дээ тийм. Тэгэхээр ер нь геополитикийн энэ ухаан энэ судлал шинжилэл бол хүн ам бас их нөлөөтэй гэж үзэж байна. Геополитик гэдэг нь өөрөө геополитик хоёр үгнээс үүдэн шүү дээ тийм. Гео нь болохоор одоо географ газар зүй гео газар гэсэн үгнээсээ гарлаа. Нөтэн бодлого. Тэгээ гео дотор чинь улс орны нутаг, дэвсгэр, хүн амын тоо, байршил, боловсрал, соёл түүх гэдээ маш олон юм орж штт. Тэгэд газар нутгийн хэмжээнээс гадна энэ хүн амын тоо бол мэдээж асар чухал. За Оросын хувьд бол яг тасаа хэллээ штт. Бүр хамгийн чухал геополитикийн толгойн өвчин бий болчиход байгаа болов уу гэж бодод байгаа. Тэм ч учраас сайн ингээд хуулиндаа өөрчлөлт оруулж байгаа хаалт. Иргэжлийнхээ хуулинд өөрчлөлт оруулад гадаад иргэд давхар харьяалалтай Оросын албаны улсын иргэн болохдоо өөрийнхөө иргэншлээс татгалцахгүйгээр орох эрхийн зөвшөөрөөд энийг харж байхдаа би нэг ганц таг тоо эргүүлж харахгүй юу. Тэгсэн чинь ийм тоо гарч иж байгаа. 1900 онд тухайн үеийн хаант Орос улс 136 сая хүнтэй байсан байхгүй юу. Дэлхийд 3-т орж байсан 136 сая хүн. А өнөөдөр 120 жилийн дараа Орос улс 146 сая хүн. Ердөө 8 сая хүнээр нэмэгдсэн байна. А тэр хооронд Хятад, Манчин улс 1900 онд 400 сая хүнтэй байсан. Өнөөдөр тэрүм 400 болчиход байгаа байхгүй. Тэрүмээр нэмэгдчихэд байгаа байхгүй. Тэгэхээр Орос 1900 онд шинэ 3 дугаар байранд дэлхийд жигсэжсэн бол өнөөдөр 9-дүгээр. А хэдэн жилийн дараа одоо нүүбийн судлаачдын демографуудын хийгээд байгаа судалгаагаар бол магадгүй 120 110 сая энэ зууны дундуур. Тэгэхээр Оросын хүн амын тоо багасад байдаг, агшаад байдаг, өсөлт байхгүйгээр агшаад байдаг гэдэг нь бол Оросын хувьд миний бодлоор бол хамгийн том проблем. Тэг мэдээж олон шалтгаал байгаа л да тийм ээ. Дэлхийн 2 дугаар дай, тагаал Орос өөрөө нөгөө цагаатчлалыг нэг хүлэн зөвшөөрдөг бас нэг тийм дуртай бас бас биш шүү дээ. Түүх сойлороо бол гадны өөр үндэстэн яснуудыг шингээх талдаа бас сул а бусад орнууд одоо Америкч байна уу, Канадч байна уу, Австрали байна уу тийм бүгд цагаатчлагчдаас үдж байгаа улс учраас түүхэн тийм учраас тэд нэг шингээгээд авчдаг. Тэр хүн одоо грек гаралтай байсан ч гэсэн Австрали иргэн л болчдаг тийм ээ. Орос гаралтай байсан ч Америк иргэн л болчдаг ингээд арай өөр түүх сойлоо гадаг байхгүй. Оросын одоо гадаад татх орсуудын тоо гэдэг яг тийм наривчсан тоо бол байхгүй. 20-30 сая орчим гэдэг. Бараг 10 саяын тодорхойгүй юм болоод байна. За, Украин, Казахстан хамгийн олон байна. За, Америк нэгдсэн улс чинь 3.1 гэсэн. Тэгээ Герман, Израиль явчихж байгаа юм билээ л дээ. Тэгэхээр ер нь Медведев бол хэдэн жилийн өмнө ярьж байсан л та тийм ээ. Оросудаа Татья, та бүхэн дэлхийн олон улс орнд амьдарч байна. Өөрсдийн мэдлэг туршлагаа их нутагтаа эргэж авчирья гэсэн уриалга гаргаж ирсэн. Гэхдээ ер нь Орос руу буцах тал дээр бол нилээд хойрогч хэмээр байсан гэж ярьдаг тийм ээ. Тийм байгаа ба. Хоёрт энэ хууль гаргаж байгаагийн цаанд хүн амын тоогоо өсөхөөс гадна одоо Оросын албаны улс чинь Молдав, Украин, Казахстан, за тэгэл Абхаз, Хойд Осет гэл тийм ээ. Олон газар яг Орос хүмүүс амьдарч шít. За Прибалтын улсууд байна. Эднэрт тааж гисэн болцоо олгох сонирхол байгаа бахал. Тэгтээ түрүүн тавтар ирлээ шít. Ерөөсөн хамгийн гол юм бол хүн амын өсөлт байхгүй, хүн амын агшилт явагдаад байгаа учраас энэ бол Оросын урт хугацаанд хамгийн том проблем. Жишээ нь
Оросын нутаг дэвсгэрийн бүхэлдээ нутаг дэвсгэрийн харах юм бол 75% нь Уралдаас нааш байж та Аз талдаа байж та тийм ээ. Хөлхөн амын 23% нь энд амьдарч байгаа байхгүй. Энэ өргөн удам нутаг чинь ингээд хос үлчээд байдаг. Сая би нэг сэтгүүл дээр уншижсэн чинь гэхдээ Оросынх биш л дээ. Энэ Японууд л бичсэн юм байл үнийн худлааг нь би сайн мэдэхгүй. Жишээ нь Орос хятын хилээс хааш хаашаага 100 км газарт хятын талдаа бараг 100 сая хүн амьдраад Оросын талдаа 2 сая хүн амьдрахгүй амьдарч байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр Оросын хувьд бол энэ өргөн удам нутгийг ашиглахаас гадна хүнтэй байлгахаас гадна энэ хятын олон сая иргэд бизнесийн тэр том төрөлгийг яаж зогсоох уу гэдэг асуудал бас том проблем болчиход байна шүү дээ, тийм ээ. Владивостокийн эдийн засгийн форум гэж зохион байгуулагдсан шүү дээ. Тэн дээр бас нэг ярьдаг асуудал нь яг л хүн амыг эндээ яаж үлдэх үү гэдэг асуудал тийм. Тэгэхгүй бүгд тэрэ баруун тал руу нүгэв явчихдаг байхгүй болсон тийм. Тэгээ энэ өөрөө Сибирь нь одоо нөгөө бид нар геополитик гэж яриад байгаа чинь тэр болчиход байна шүү дээ, тийм. Хүсээд хүсээд газар зүүн өгөгдөл нь байхгүй болчиход байгаа. Яаж жишээгээ Сибирь лө хүн амьдруулах гэхэд байгаль, цаагуур энэ Сибирь гэдэг чинь тэр чигээр намгархуу нутаг тийм ээ. Хүйтэн за хөдөө аж ахуй эрхлэх болцоо байхгүй. Энэ мэтэн одоо үндсэн одоо газар зүүн шалтгаан нь бол энэ болчиход байгаа гэж бодож байгаа. Мэдээж дээр нь одоо Европ тал нь өндөр хөгжилтэйгээс гадна хөдөө аж ахуй тэр нөгөө Черноземья гэдэг нөгөө хар хөрсөн шүү дээ тийм. Тэр нь одоо Европ талтай байж гэн харилцаа холбоо гэдэг. Энэ дээр бол Оросын холбооны улсад бол маш том урт хугацааны геополитикийн толгойны өвчин буюу проблем нь гарцааг юм л дээ. Тэр Оросын холбооны улсын заа бас хятадч оруулаад байдаг. Тэрний үүхээр геополитикийн талаас бол эд чинь твийн хуурай газрын гүрнүүд улсууд юм. А далай тэнгисд болохоор Америк тэргүүтэй Британий холбоотнууд ноёрхдаг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр Оросуудын нөгөө далай тэнгис рүү орох сонирхол байна тийм үү? Энэ бол Оросын үе үеийн хаадын үе үеийн удирдлагуудын тийм ээ. Тэр нь өөртөө хаад ноёд нь ч байна уу, коммунистууд нь ч байна уу, өнөөдрийн ардчлагчд нь ч байна уу, одоо Путин ч байна уу, хэнийх нь ч байсан гэсэн ерөөсөө далайд гарах чин ирмэлзэл хүсэл мөрөөдөл нь тэр шүү дээ. Олон улсын харилцааны түүхийн зарим сорхогчдод байдаг шүү дээ. Нэгдүгээр Пётр, одоо агуу Пётр, Пётр Великий гэдэг байдаг шүү дээ. Бас өрхтө гэрээс л үчилдээсэн гэдэг. Тэндээ Оросын стратегчдод одоо үе үеийн удирдлагуудад загсан ганцхан юм нь бол ямар ч үнээр хамаагүй хэдэн жилч болсон гэсэн Константинополь руу зүтгэ. Одоо өнөөдөрхөр бол Стамбул руу тийм ээ. Халуун далаа дээр одоо хөлддөггүй бомбтой бол цаашлаад бүр Перс руу оч, чаддгийн бол Энтх рүү оч гэдэг тийм захиас өгсөн гэж. Тэр нь бол Оросууд Оросын төвчд бол худлаа тийм юм байгаагүй гэдэг. Тэр нь Франц одоо Италид нар бол та нар ийм л төрөмгөл явуулахын тулд тэр Пётрийнхаа захиа даалгаврыг биелүүлэх гэж байгаа тулд ингэж л яваад байгаа штэ гэл ингээл бахан маргаан болоод байдаг. Гэхдээ тэр захиас бичиж үлдээсэн үү, үлдээгүй үү тэр хамаагүй Оросуудын хувьд бол энэ амин чухал асуудал. Хөлддгүү бомбт тийм үү? Хөлддгүү бомбт Орос биш тэ миний ойлгосноор бол нэг 38 бомбт байгаа. Тэгээ энэ шарууд нь улбар шарууд нь бол дандаа жижиг буюу маш жижигхэн бомбтууд. А дунд зэргийн буюу том бомбтууд нэхэхэд ерөөс Оросын хувьд 6хан бомб толчод байгаа байхгүй. Том гэж хэлж болохоор олон улсын хэмжээнд том гэж хэлж болохоор тэр нь бол ингээд нар зүв тойрой явах юм бол дээрээс эхлэх юм бол тэр Мурманск энд бол нэг Оросын Северный флот буюу Хойд флот, Умардын флот барилж яадаг. За энэ Оросууд бол хөлддгүү гэдэг юм. А тэгтээ ямар ч байсан гэсэн маш хүнд цагаагаар нөхцөлтэй. А бусад орнуудын бичсэн юмдыг харахад бол 3-4 сар хөлддөг гэдэг юм. Тэгтээ хөлддөг ч байсан хөлддөггүй ч байсан тэрийгэн бүс зүсэл хагалтгал бах л та. Ямар ч байсан гэсэн байгаль цагаагаар хүнд нөхцөл. За ингээд тойроод ороод ирэхлээр Владивосток дээр орж ирж байгаа. Владивосток нь бас байгаль цагаагаар хүнд нөхцөлтэйгээс гадна шууд далаарагаа ингээд гараа явах гэхлээр номхон талаараа гарах гэхлээр Японы арлуудтай тулчдаг. А эсвэл доошоогоо буугаад шар тэнгис өмнөд хятадын тэнгис руу орж гарч иж ишээ гарч явдаг. А эсвэл дээшээ гарах гэхлээр тэр Лаперузагийн хоолоо гээд Хоккайдогийн Курил хоёрыг холбож байгаа салгаж байгаа
юмдээгээр гарч явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол бас Оросын хувьд хүнд. За эндээс мэдээж Атлантын далд руу гарна гэдэг бол Оросын хувьд бас амаргүй асуудал болчиход байгаа. Ингээд нар зүв тойрон явах юм бол Оросын дараагийн том боонт нь бол Новороссийск болчиход байгаа байхгүй. А Новороссийскас юм уу одоо Севастополис гараад явъя гэхлээр энэ Босфорын хот хардлагаас гараа Босфорын хологоор орно. Тэс нарийнхан хоол байгаа шүү дээ. Стамбулыг хоёр хуваасан Аз, Европыг хоёр хуваасан нарийнхан хоол байгаа. Босфорын хологоор гарна. Тэгээд Мраморын далаа орно. Мраморын далаагаас Дарданелийн хоол орно. Дарданелийн хоолоноос гараад Игений дал тэнгис буюу одоо Грекийн олон зуун арал дундуур гарч явна. Тэгээд газрын тэнгис, газрын дунд тэнгис дээрээ ирнэ. Газрын дунд тэнгисээс явсаар хагаад Гибралтарын нарийнхан хоолоогоор гараад Оросууд Атлантын дал руу гарч байгаа байхгүй. Тэгэхээр Оросуудын хувьд бол маш олон даваа гарч ийж энэ олон хоолой, энэ олон урт замд хаа нэгэн газар нь гацаа тавихад Оросын флот бол шин том дал руу их тэнгис руу гарч чадах болцоог болчиход. Тийм ч учраас Оросууд одоо энэ Түрктэй олон зуун жил одоо байнгын муудалцж байдаг, яаж иж байгаа л хоорондоо байлтчаад байдаг тийм ээ. Одоо өнөөдөр Оросууд бол ингээл сэрд байгаад байна, дан хийгээд байна л гэдэг. Тэгтэл сэрүүд нь ч гэсэн хилж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгтээ манай Тартус гэдэг нэг жижигхэн цэргийн бааз байгаа гэнэ. Оросын хувьд бол цэргийн ямар ч байсан гэсэн жижигхэн ч гэсэн өөрөнгө гэсэн цэргийн бааз тэнд байгуулсан, газрын дунд тэнгис рүү гарах болцоотой болцсон гэнэ. Яг энэ асуудлаар одоо яг энэ нэвтрүүлэгт мөн Туркийн алдарт эрдэмтэд илбэр ортой хэлэ гэж хүн орж ирсэн. Энэ 2015 оны 10 дугаар сарын сүүлэр. А өмнөх онд нь Оросууд Кримийг бүрэлдэхүүнд нэгтгэсэн. Донбассын дан эхэлчихсэн. А Сирд Оросууд цэргийн ажиллагаа эхлүүлээ нэг сар гарсан болж байна. Тэгээ илбэр ортой хэлэ гэж түүхчүүнээс би асуухад ерөөс Оросууд далай тэнгис гарцгүй учраас коридор юм уу нэг юм гарцал ирэхтэй. Тийм учраас сир, тийм учраас өөрөө ингээд хязгаарлаад бомлчиход байгаа байхгүй тий. Асар том гүрэн байхад далаа руу гарах гарцсан ингээд хязгаарлагдвал болцсон. Тэгээд Севастополийн хувьд бол Оросууд Украинуудтай Севастополийн асуудлаар хоёрч том гэрээ хэлцээ хийж эхлэх та санаж байгаа бах тийм ээ. Хамгийн сүүлд нь энэ Севастополийн бомбтыг Оросууд 45 жилийн хугацаатаа өргөжлүүлж лизинг буюу түрээс хийх гэрээнд зураад жилийн 145 сая долларын төлбөртэй тэгээд янз бүрийн нөхцөлтэй төлбөрийнхөө төлбөрөө нөгөө Украинд нийлүүлж байгаа байгалийн хинээс хасаа тооцчдаг. Тэрний өмнө Харковын гэрээ гэж одоо Медведевийн зурж ирсэн гэрээнүүд байгаа гэдэг. Оросын хувьд бол энэ Севастополь амин жохол. За тэгээд Оросууд чинь ингээд цаашаа ингээд нар зүв тойроо гарах хэлээр Балтийн тэнгис дээр одоо хоёр том бомбтой байгаа байхгүй. Нэг нь Калининград, нөгөө Анклав байгаа шүү дээ. Оросоос Солонгод тустай. Нөгөөх нь Санкт-Петербург байгаа байхгүй. Энэ хоёр аль аль нь гарахын тулд нарийнхан Балтийн тэнгисээрээ явжгаад тэр Скагердийн хоолой гэж Даний нутаг одоо тооцогддог нарийнхан хоолой байгаа байхгүй. Скагердийн хоолойгоороо гараад тэгээд хойд далаа руу орж байгаа. Хойд далаанаас гараад Атлантын тэнгис рүү орохын тулд эсвэл урагшаага Ламаншиг нарийнхан Франц Английн хооронд байгаа нарийнхан хоолой гаталж явна. Эсвэл хойшоогоо гараад Норвегийн далаагаас урагшаа эргээд GIUK гэж стратегийн судлалын хувьд бол маш их судлагдсан тийм нарийнхан зурс далай. Тэр нь бол Гренланд, Айсланд, UK гэсэн юм шугам байгаа. Тэр нэг хойд далаагаас Норвегийн тэнгисээс хойд тэнгисээс Атлантын дал руу орж ирж байгаа газрыг хянаж идэг. Тийм. Яг нарийнхан шугам газар байгаа байхгүй. Тэгэхээр ийм одоо далаад гарах хүндрэлтэй учраас Оросуудын хувьд бол энэ Севастополийн асуудал нь амин чухал, Владивостокко хөгжүүлэх нь амин чухал асуудал тийм ээ. Энэ асуудлыг ямар нэгэн байдлаар одоо нэгтлээс шийдэх хятад ч гэсэн мөн адилхан бас далаад гарах гарц хязгаарлагдмал. Тэгээ энэ хоёр гүрэн чинь бол мэдээж асар том гүрнүүд. Гэхдээ Америкт энэ зэрэгцэж очиж чацрах гэдэг шүү дээ энэ хоёр чинь. Дэлхийн аль ч өнцөг улам бүрт Оросын хүчийг харуулах, хятад ч гэсэн хүчээ харуулах, байгаагаа харуулах сонирхол төрлөө өгөхөд энэ далаад гарах гарц тэнгисийн том гүрэн шүү гэдгээ үзүүлэх нь энэ хоёрт бол амин чухал л да. Оросын хувьд
энэ далаад гарах тэгээд их далаад гарцтай байх ямар чухал асуудал вэ гэдэг нь 1904-1905 оны Орос-Японы дайн дээр маш тод харагдсан баг аахгүй юу. Тэнд яасан гэхэлээр Порт Артурд буюу одоо өнөөдрийн хятадын далайн нь шүү дээ. Далайнд японод Оросын бомб флотыг тэр бомб дотор нь хаагаад тэгээд нөгөөдөл нь тулдаанаа гарч иж тэр болгон хийж чаддгүй. Тэгэхээр Оросын хаан ямар шийдвэр гаргасан гэхэлээр Балтийн флотоо Алс Дорндын 2-р эскадрон гэж дахид нэр шинж нээ өгөөд тэгэд Алс Дорндын тэр Японтай хийж байгаа тулдаанд тэнгисийн тулдаанд оруулахар явуулж байгаа байхгүй. 4 оны 10 сарын 15-нд гараад далайг дэлхийг бүтэн тойроо Балтийн тэнгисээр гараад Английн хажуугаар гараад тэр хавьцаа нь англиар гарахтаа бас нөгөө зүгээр явж исэн Английн загсчдын онгоцыг Японы онгоц байна гэж андуурч Англи Оросын хооронд том том асуудал үүсгээд тэгэд Европоор дайраад Африкийг бүтэн тойроод замдаа 6 удаа нүүрсээр цэнэглээд ингээд явсараагаад энэ нөгөө Малаккагийн хоолоогоор гараад 5 оны 5 сарын 27-нд бараг 8 сарын дараа ирж байгаа байхгүй юу. Тэгээ 8 сар зогсоо зайгүй хар хурдаар явцсан, ядарсан зэрэг үчин тэр Цушимагийн тулдаан гэдэгт японодод бут нэрэгдэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ бол одоо зүгээр тэнгисийн тулааны түүхэнд хамгийн баатарлаг гэж хэлж болох аян гэдэг байгаа байхгүй юу. Энэ их энэ урт хугацааг дэлхийг бараг бүтэн одоо торчхоор хоёр торчхоор шаху энэ 8 сарын дотор тулаад ороод ирсэн ийм тулдаан болж байгаа. Тэр нь бол Орос өөрөө нөгөө нэг далайн их гүрэн болох далайд гарах хурдан гарах тийм ээ их далаа дээр өөрийн том флоттой байхын ач холбогдлыг харуулсан чухал үйл явдал болж байгаа. Одоо хар тэнгисийн хувьд тийм үү. Одоо хар тэнгисийг одоо тойроо байрлаж байгаа улсууд харахаар дандаа НАТО гингшүүн байгаа тийм. Урмын Болгар гээд осод. За дээр нь Гүрж, Украин хоёр бол хоёулаа ийснэ гээд зориг тавиад орсуудыг сандаргаад орсуудтай муудалцаад харилцаа мөнгө үүтэрсэн тийм. Ялангуяа 8 онд бол Саакашвили өмнө Россид Абхаза нэг нийтэх гэж үзээд 5 өдөр тулдаа ялгцсан шүү дээ. За тэр үед бол бас хэвлэл бичижсэн. Гүржүүд НАТОд ийснэ гээд баруун тийш чиглэх бодлого танилцуулсан. Гэтэл нөгөө НАТОгийнх нь гүржийг арай болоогүй юм. Тэндээс ирэх дэмжлэгээ дутуу тооцоолсон учраас орсодод 5 өдөр нухуулаад гэж ирсэн тийм. Тэгсэн. Ер нь бол одоо энэ барууны стратеги судлаачид барууны гэдэг нь би Америкийн ганц нэг үнсэн мал ярьж штэ. Тэд нар бол 90-ад оны дундаас хойш энэ НАТОг дорн зүг рүү ихтэлж болохгүй. Хамаагүй их Оросын хаяанд тулгаж болохгүй. Тогтургүй байдал үүснэ. Оросууд зүгээр байхгүй гэж маш их зөвлөж бичиж одоо судлаачт нь ярьж исэн. Гисэн хэдий ч одоо Америкууд үйл явдлын өрнөлөөрөө тэгдэг юм уу? Эсвэл санаатай тэгдэг юм уу? НАТОг тэлсээр хагаад хамгийн сүүлд нь 2017 онд одоо Македоныг үйлсэлж штэ. Тэгээ энэ сая 3 сард хойд Македо. Тэгтэл эн чинь Орос улсын хувьд бол Орос гүрний хувьд бол бодоод үзтээ хэдхэн жилийн өмнө бараг 20 хүрэхгүй жилийн өмнө Варшавын гэрээний орнуудыг байсан орнуудыг НАТО дэлсээд тэдгээр нь Оросын хаяанд тулж ирээд байна гэхлээр Орос улсын хувьд бол геополитикийн зүгээс эдгээр чинь бол ямиг 1-2 жилээр тооцох байгаа шүү дээ. Наацх нь 20, 50, 100 жилээр тооцож байгаа шүү дээ. Эдний хувьд бол үнэхээр хүнд байдалд Орсон. Тэгээд та санаж нэг үе 14 онд Путин нөгөө Кремлийн үйл явдлын дараа Пуршиг тултан шахвал Пурши эргээд өөрөө харуулдгиймээ гэд нэг үглэж байгаа. Тэрнтэй л адилхан юм болж байгаа байхгүй юу? Нөгөө стратегийн Пуршиг ингээд тулгсаар хагаад нөгөөх нь эргэж харуулж байгаа л үйл явдлууд болоод байгаа байхгүй юу? НАТО бол 30 гишүүнтэй болчлоо тийм үү? Тэхэрэг байсан уугүй юу гэдэг. Яг 90-ад оны их үед аман амлалт өгсөн гэж ярьдаг шүү дээ. Орсууд тэгж ярьдаг. Нөгөөдөл нь бол тийм юм байгаагүй гэж үнэлдэг. Бид нар бол хэзээ ч тийм амлалт өгөөгүй байхгүй. Бичгээр өгсөн юм байхгүй. Орсууд бол бид нар амаараа тохирсон шүү дээ. НАТОг Оросын хил рүү тэлэхгүй
жишээ нь одоо Пош бол НАТОгийн гишүүн болохгүй гэж тохирсон шттэ гэж ярьдаг. Энэ бол одоо нөгөө маргааны сэдв. Ерөнхийлөгч Путин ч анх гарч ирээд хамгийн том геополитикийн алдаа буюу гамшиг боллоо гэж тайлбарлаад байгаа чинь тэр шттэ. Орсуудын хувьд ч гэсэн, Европын хувьд ч гэсэн, Америкийн хувьд ч гэсэн явж явж Пош их чухал ач холбогдолтой улс юм байна. Яагаад Орсын хувьд Пош амин чухал ач холбогдолтой гэхлээр түүхэндээ Орс бол одоо юу гэдэг нь дорн зүгээсээ давтлуулж үзээгүй. Одоо төрт улс босноосоо хойш манай өвөг дээдс бол одоо юу гэдэг нь давтлоод эзлээд алтан ордоо байгуулад явж ирсэн. Яг Орс гүрэн гэдгээр улс гэдгээр байгуулагдаад үндэстэн улс болоод босноосоо хойш дорн зүгээсээ дайтуулж байгаагүй. Урд зүгээсээ Орс руу давтлж байгаагүй. Тэгээ хойд зүгээс нь давтлах ямар ч арга байхгүй шүү. Хойд талаа Арктикийн талаа тулчж байгаа учраас зөвхөн баруун талаас нь давтлуулж ирсэн, дайн үзэж ирсэн. Сүүлийн 400 жилийн үзэх юм бол одоо бараг 100 жилдээ нэг удаа нэг том дайн үзэж байгаа байхгүй юу? Орсууд юм. Тийм. 1602 онд Польшууд дайраад, дараа нь 1712 онд Шведүүд дайраад, 1812 онд Наполеоны дайрал, тэгэл дэлхийн хоёр дайн Герман дайн үдвэл тийм ээ. Тэгэхээр баруун талаасаа дандаа ирж идэг. Тэр нөгөө хойд Европын тал гэдэг хавтгай тал газар нь Польшийн нутаг дээр дарж орж ийд Орсын буюу Украин Польшийн нутгаар өнгөрөөд гарж ирэнгүүтээ Дорнт Европын тал нутаг гэд тарж явчихад байгаа юм. Тэгэхээр Орсын хувьд бол стратегийн хувьд бол хамгийн эмзэг цэгийн тэг болчихсон. Өөрөөр хэлбэл өргөн үрээтэ довтлоход хамгийн тохиромжтой. Тохиромжтой. Тэрийг ч одоо түүх нотлоод өгч байгаа байхгүй. Уул хад байдгүй, том гол ус байдгүй. Нарийнхан хавтгаад талтай тэргээр нь орж ирээд тэлээ явчдаг. Цэрэг байлдааны зорилтоор ашиглахад бол хамгийн болцоотой хэсэг нь гэж үзээд байгаа байхгүй. Тэгэхээр ороо түрээд ороод ирдэг. Түрээд ороод ирдэг. Тэмээ зогсох гол горох байхгүй болохоор байгаль газар зүй гэдэг чинь геополитик гэдэг чинь тэн дээр харагдаад байна. Тийм учраас Орсын хувьд бол энэ баруун хязгаараа баталгаажуулах ямар нэгэн байдлаар буферийн зоон үүсгэх асар сонирхолтой. Тэгвэл гурж Украиныг алдчих юм бол ер нь маш хүнд байдал орно шүү дээ. Хүнд байдалд орохоос гадна ер нь бол өөрсдөө бүсдэгдэн л гэж үзэн шүү дээ. Тэ мэ? Тал талаас НАТО-гийн гишүүн орнууд хартын талаас ороод ирнэ тийм ээ. Хэцүү байдалд орно шүү дээ. Тэгэхээр Орсын холбооны улс бол яхаар го эрчим хүчний супер том улс тийм ээ. Газрын тус, байгалийн хий, тасар болон стратегийн бүтээгдэхүүн тийм ээ. Баруун талтай харьцаа нэлээд таархан байгаа учраас дорн тал руугаа зах зээл бол нээсэн тийм. Хятад руу байгалийн хоолоо барьчлаа. За Түркэд нэг хэсэг муудалсаж байгаа буцаад эвлэрээд Түркийн урсгал гэм. За Германтай бас явжсэн чи Америк хориг тавьсан тийм. Тэгэхээр ер нь энэ бас л Орсын хувьд бол эрчим хүчний сувг нээх гэсэн зорилго. Тийм. Орсын хувьд миний зүгээр ойлгож байгаа нь геополитикийн хувьд бол хэд хэдэн саяны бид нар ярьсан сул талууд байгаа байхгүй тийм ээ. Хүн амын цөөрөөд байна, далайд гарцах бомбтын асуудлууд гэдэг. А гэтэл геополитикийн хувьд Оросд бас 2-3 бас том давуу тал байгаа байхгүй. Нэгдүгüүрт бол энэ миний харж байгаагаар бол энэ том гүрний хар харцгны бодлого бол маш тууштай хэрэгжиж байгаа байхгүй. Хоёрдугаарт энэ асар их байгалийн баялаг тэр дундаа газрын тос байгалийн хий. Энийг бол Оросд одоор маш мундаг ашиглаж байгаа. Одоо юу гэдэг юм. Одоо Оросоор бол нөгөө мастерски гэдэг шүү дээ. Мастер шиг ашиглаж байгаа байхгүй. Энийг зөвхөн Европт нийлүүлээ зогсохгүй. Энэ Европт нийлүүлж байгаа хийн хоолоогоо олон шугамар та сая шинэ Балтийн тэнгис доогор чинь хоолоо татаад нэг нийлүүлж гээ. Ямалагийн пайплайн гэдэг Белорусаар дараа шууд Герман руу орж гээ. За Унгараар дайрсан пайплайн байна тийм ээ. Шугам байна. Сая энэ таны яриад байгаа Туркийн пайплайны өмнөд урсгал гэдэг байж энэ чи 4-5 шугамар ингээд Европ руу орж иж байгаа. Өнөөдөр Европын холбооны оо Словакч байдаг юм уу, Эстонч байдаг юм уу тийм ээ, Латвч байдаг юм уу. Өдөр Орсын хийн холбоонд 100% шалтгаалж байгаа байх. 80% шалтгаалж байгаа зөндөө улсууд байна. Тийм ээ. Герман гэхдээ одоо бараг 60% нь хэрэглээг Оросоос авж шít. Тэгэхээр энэ бол ингээ геополитикийн том зэвсэг болчиход байгаа байхгүй. Энэ санкцыг одоо Оросын эсрэг хэрэгжүүлж байгаа хориг арга хэмжээ санкцыг авах юмтай барьцтай болсон юм. Барьцаа чангалаа байгаа байхгүй.
Энэ Европын холбоон дотор ч одоо үгүй энэ санкца боли одоо төвөг ин чи бид нар хин хоолоогоо одоо хийгээ авч яана худалдаагаа хийе маш олон бужигнаан дотор нь явж байгаа шүү дээ хамгаалыг ногоон гэрээгээ байгуулах тийм маш их бужигнаан дотор нь явж байгаа байхгүй юу бид нар бол тэр болгоны хаяа зүгээр сэтгүүл сонин мэдээнээс л олж харж байгаа болохоос биш одоо Оросын холбооны улс чинь хятад руу хин хоолоонуудаа татаад эхэллээ тийм ээ ер нь Монголоор дайруулах талаар та юу гэж бодож байна хэрэгш боломжтой судалгаа хийж ийн л гэдэг юм би бол тэр судалгаа нь хэзээ дуусах юм бол дуусныхын дараа л үр дүнгээ харах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Энэ бол ганцхан Монголоос юм уу Оросоо шалтгааллахгүй асуудал шүү дээ. Чинь бас хятад шалтгаална шүү дээ. Худалдан авахч нь өөрөө яг хаанаасаа авах уу, хитээр авах уу, яах уу гэдгээ тохирж шийддэг асуудал болохоос биш. Зүгээр одоо юу гэдэг Орос Монгол хоёр хоорондоо арай шугамаа татчаа. За хятадуудаа танад бид нар хий нийлүүлчлээ шүү. Одоо төдөр аваарэ гэж хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр эн чинь Орос хятад хоёр хоорондоо үнэ тохирно маршрутаа тохирно. А зүгээр миний ойлгосноор бол хятад орсууд энэ монголоор дайруулж хин хоолой тавих асуудлыг олон жил ярьж исэн. Миний ойлгож байгааснаар бол хятад бол нэг тийм бас сонирхолтой биш. Ягаад гэвэл дунд нь транзит улс нэмэгдээд ороод ирж байгаа байхгүй юу? Монгол гэдэг. Монгол гэдэг транзит улс. За бид ч гэсэн энийг бол бас их бодчиж хийх хэрэгтэй асуудал юм болов уу гэж би хувьдаа бодод байгаа. Ягаад гэвэл манай өнөөдрийн энэ улс төрийн тогтолцоо маань улс төрийн намуудын төлөвшил маань тийм ээ ийм хойч ирээдүйн монголчуудынхаа өмнө ийм том хариуцлага хүлээхэд бэлэн байна уу энэ том гүрнүүдийн тоглоомонд оролцсон өөрийнхөө нутаг дэвсгэр дээгүүр байгалийн хий турба тавиулна гэдэг чинь бол буцаад энийг аваад явуу гэж бид нар хэлж чадахгүй шүү дээ байгалийн хийгээ нөгөөдөл чинь тэр турбага байгалийн хитэг хамт тэр орнууч нь мондод ороод ирээ суучж байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр байгалийн хийгэн ч хөөж турбагийн ч хөөж чадахгүй тэд нэрийг ч хөөж чадахгүй. Тэгэхээр энэ бол бас л их бодож тэр хитэн төгрөг олох нь олох л байх. Тэгэхдээ мөнгөндөө байна уугүй юу? Ботхол асуудал байна. Хамгийн гол нь бид өөрсдөө бэлэн байх хэрэгтэй. Нийгмээрээ бэлэн байх хэрэгтэй, улс төрчд нь бэлэн байх хэрэгтэй тийм ээ. Тэгвэл чи байгаль орчны бас асуудлууд гарна. Бас итэ харах хэрэгтэй тийм. Бас итэ харах хэрэгтэй байхгүй. Дараагийн ярилцлагаар хоёулаа хятадын тухай ярина. Тэгэхээр тэр үед бол илүү дэлгэнгүй ярих боломжтой болно гэж надж байна. Агсаргуулж ярилцлагын манай ээлжид дугаар өндөрлөлөө. Дараагийн нэвтрүүлгээрээ хэрэг он уулзъя.